Өглөөний нарнаас өвчин бүрийн хүртэл ажиллаж иргэдийн ая тухтаа цэвэр цэмцгэр орчинд ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлдэг нийт аж ахуй үйлчлэгийн газрын албаагчдыг өнөөдөр аймгийн засагдрын захирамжаар ажлын байранд нь шагнаж урамшууллаа. Шагналыг аймгийн засагдрын Насанбат өөрийн биеэр гардуулж амжилт хүссэн юм а. Байрамдлын дарханд тэмдгээр нийт аж ахуй үйлчлэгийн газрын захилгаанч Ганболт, аймгийн төрүүн ажилтнаар зам талбайн үйлчлэгч Баяндава, Баянмөх, аймгийн жуух бичгээр захилгаанч Баянмөх, зам талбайн үйлчлэгч Ганчөдөр, Батмөх, Морин хуур цогцлбрийн Харуул, Инхватар, тэргүүний залуу тэмдгээр Ренчин Дорж, Бямб Дорж, Батбямб, Ним Дава, Амглан Баяр, Мөнгөн Шаганар шагнагдлаа. За 2017 онд нэг дахин хөгжлөн ажил агарчор орсон. Өнөөдөр хүртэл ажиллаж явж байгаа. Тэргүүний ажил босондоо байртай байна. Зөвхөн зүлүү тариад өгч явах гişгтэй цэцэг тариад өгсөн байх тасалдаг томоотой хөглдөг тэр тал дээр бол жоохон юутай байгаач ээ. Анхааралтай байгаач ээ гэж хэлмээр байна. За 2017 нийт аж ахуй нэг газар болохоор агрономч хэрэгслэр ажилд орсон. Тэгээд нийт аж ахуй нэг газарт болохоор агрономч тэгээд давхар IT-г нэрхэд хариуцдаг. Иргэд аж ахуй нэгжүүд нэрхэд бас нэг шарилж одоо ялангуяа хог ургамлын эд ургалтынх нь үе үр цэцэх одоо яг тийм үе нь болж байгаа учраас тэндээ аж ахуй нэгжүүд нь хадгалаад 50 м газардах шарилж авах, айл өрхөд нь болохоор боломжтой бол хатаж устгах тийм их зүйлээ тогтмол сайн гүйцэтгээрээ нийтийн аж үйлчлэгийн газрын хамт олон 240 гаруй хүнтэй өрнөр өгтгөн хамт олондоо баяр надвараа сайхан надараа гэж хэлээ. За би нийтийн аж ахуйд 2010 оны 15 сард орсон. Одоо 11 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд одоо энэ их наадмаа тохиолдуулаад интервью авсандаа маш баяртай байна. Мөн одоо энэ бүх байгууллага зархи зархиндаа олон хамт олон хамт ажиллагчдаа одоо баярласнаа сайхан надараа гэж хэлье. Хамгийн гол нь энэ дэх үйлчлэгний энэ зам талбайд хамгийн хүмүүс соёлтой харьцаасаа тий хог сороо битээ хаяасаа тэгээ бидрийг ингээд одоо өвөл ч юм уу засан дээр зам зарим эсвэл 100 ч юм уу хог хаях ч юм уу нэг нэг хог гэж хэлсэн аваад тэр нь одоо бас хүмүүс бас ингээд хэлээд байгаа сайхан зүйл дээ зарим нэг хүмүүс бас яасан ингээд хогийн санааны үеийн хэлчээл өө бас их соёл руугаа орж байгаа юм байна. Гэтэ өшөө цаашаа бүгд хүмүүс ингээд цэвэрч байвал бидний ажилтсан хөнгөлөлттэй байна аа.